200 жилийн ойд зориулсан бяцлалын төсөл. Агуу хаалтрын тэмдэг Йоги Нидра бяцлалын их бичиг. Энэхүү бяцлалын дасгалыг хийхин тулд танд агуу хаалтрын тэмдгийн зураг хэрэгтэй болох бөгөөд энэхүү зургийг танд зориулсан блогда байрлуулсан байгаа. Үүнийг та www.yogavekmoy.com/BMP гэсэн холбоосоор орж татан аваарай. Энэхүү дүрсний зураас цэг бүрийг өөрийн бодол санаандаа маш сайн тусгаж төсөөлөөрэй. Учир нь энэхүү агуу хаалтрын тэмдгийн дүрсийг бид бяцлалын явцад ашиглах болно. Би таны анхаарлыг биеийн тань өөр хэсэгт удирдан чиглүүлэх бөгөөд алтан шаргал өнгөтэй агуу хаалтрын бэлэг тэмдэг биеийн хэсэг бүрт бүлээн дулаан гэрлийг тусгаж байна хэмээн төсөөлөөрэй. Хэрвээ би долоовор хураагт нь дурдвал та долоовор хуруун дээрээ анхаарлаа төвлөрүүлж агуу хаалтрын тэмдгээс цацарч бий алтан шаргал дулаан гэрэл таны долоовор хуруун дээр тусч байна гэж төсөөлөх юм аа. За одоо биеийн дараах хэсгүүдэд анхаарлаа төвлөрүүлээрэй. Баруун гарын эрхийн хуруу, долоовор хуруу, дунд хуруу, ядам хуруу, чигчи хуруу, гарын алга, гарын ар хэсэг, бугуй, бугуйн ар хэсэг, гарын шуу, гарын шууны ар хэсэг, тохой, тохойн дотоод хэсэг, гарын буглага, мөр, бэлхүүсний баруун хэсэг, түнх, гуй, гуйны ар хэсэг, өвдөг, хонго, хүлийн шил, шагаа, өсгий, хөлийн уул, хөлийн дээд хэсэг, баруун хөлийн том хуруу, эмч домч, дунд ноён, дугур зайсан, чигчи бүвэ хуруу, зүүн гартаа ухамсаршилжүүлэн төвлөрүүлээрэй. Ингэхдээ агуу хаалтрын тэмдэг биеийн үлдсэн хэсэг тус бүр дээр байгаагаар төсөөлөөрэй. Зүүн гарын эрхийн хуруу, долоовор хуруу, дунд хуруу, ядам хуруу, шигчээх руу гарын алга, гарын ар хэсэг, бугуй, бугуйн ар хэсэг, гарын шуу, дохойн дотоод хэсэг, гарын буглаг, мөр, дэлхүүсний зүүн хэсэг, түнх, гой, гойны ар хэсэг, өвдөгний нүд, хонго, хөлийн шилб, хөлийн булчин, шагаа, өсгий, хөлийн уул, хөлийн дээд хэсэг, хөлийн том хуруу, эмч домч, дунд ноён, дугур зайсан, чигчи бүүвэ хуруу, агуу халтрын тэмдгийг өөрийн биеийн дараах хэсгүүд дээр байна гэж төсөөлөөрэй. Гэхдээ тухайн биеийн хэсгийн хэмжээний дагуу агуу халтрын тэмдгээ төсөөлөөрэй. Анхаарлаа толгойн оройн хэсэгт авчраарай. Дух, баруун хөмсг, зүүн хөмсг, мэлмийн нүд, баруун хацрын шанаа, зүүн хацрын шанаа, баруун чих, зүүн чих, баруун хацар, зүүн хацар, баруун нүд, зүүн нүд, хамрын хянга, хамрын үзүүр, хамрын баруун нүх, хамрын зүүн нүх, дээд уруул, доод уруул, шүд, хэл, эрүү, үзүүний урд хэсэг, баруун хавиргнууд, зүүн хавиргнууд, цээжин хэсэг, хэвлийн дээд хэсэг, гүүнүх, хэвлийн доод хэсэг, 1 хэсэг. Одоо анхаарлаа биеийн ар хэсэг рүү төвлөрүүлээрэй. Баруун өгзөг, зүүн өгзөг, нурууны доод хэсэг, нурууны дунд хэсэг, нурууны дээд хэсэг, нугасны бүхий л хэсэг, үзүүний ар хэсэг, дагц, зулай, одоо биеийн баруун хэсэгт ухамсараа төвлөрүүлээрэй. Биеийнхээ баруун хэсгийг бүхэлд нь мэдрээрэй. Одоо биеийн зүүн хэсэгт анхаарлаа төвлөрүүлээрэй. Биеийнхээ зүүн хэсгийг бүхэлд нь мэдрээрэй. Одоо биеийнхээ өмнөх хэсэгт анхаарлаа төвлөрүүлээрэй. Биеийнхээ өмнөх хэсгийг бүхэлд нь мэдрээрэй. Одоо биеийн ар хэсэгт ухамсараа төвлөрүүлээрэй. Биеийн ар хэсгийг бүхэлд нь мэдрээрэй. Одоо биеийн эд эсийг бүхэлд нь анхаараарай. Агуу халдрын тэмдэг таны биед гүн нэвтэрч улам гялалзсан тодрог. Энэхүү гэрэл таны биеийг бүхэлд нь гэрэлтүүлэг. Агуу халдрын тэмдэг таны биед улам гүнзгий нэвтрэн орж таны биеийн эд эс эрэгтэн бүрийг тань биеийн бүхий л хэсэгт гүн уусан үлдэг. Одоо таны эд эс бүхэн агуу халдрын тэмдгээр гэрэлтэнэ. Биеийн тань хэсэг тус бүрт агуу халдрын тэмдэг гэрэлтэн гэнэ.